За сайн байна уу? Дараа чахан шинэ бэлгэдэй тавтай морил. За өнөөдөр хамтлагаар би та бүхэндээ my 2020 best habits буюу 2020 онд амьдралдаа хэвшүүлж чадсан сайн дадлуудаа та бүхэндээ хуваалцах гэж байна. За ягаад ийм бичлэг хийгэр гэсэн юм бэ гэдгсэн чинь ер нь сүүлийн үед би айгүй өөрийгөө айгүй шүүмжлэдэг алтай савч judgmental байгаад байгаа. Тэгээл одоо жишээ нь орой унтчих, нэрцэрхгүй байх ч юм уу, уцаа их оролдож ийн гэл те, гурил идчих ийн гэл ийм байдал өөрийгөө айгүй шүүмжлэдэгсэн аа. Та бүхний мэдж байгаа шлэн би journal хөтлөх аягүй дуртай. Тэгээ journal хөтлөөд яг өөрийнхөө ингээд тий бодол санаа ингээм бичгэдтэй болгоод бичиж байгаа та би. За ер нь миний 2020 онд өөртөө хөвшүүлж чадсан тэр сайн дадлууд ер нь юу юм бэ гэдээ ингээд жагсаалт гаргаад бичсэн чинь нэлээд олон гоё гоё дадлууд гарч ирсэн. Тэгээ түүнээс бас уран зориг аваад өөрийгөө одоо шүмжлэх стресс их арай багассан гэж хэлж байна. Тэгээ эндээс бас та бүхэн маань гэсэн уран зориг аваад миний дадлуудаас хөвшүүлж болох юм хөвшүүлээд бас өөрсөхөө гаргаж ирэх тийм гоё жагсаалт гаргаж ирэх боломжтой болов уу. Өнөөдөр та бүхэнд ийм бичлэг хүргэх гэж байна. За тэгвэл бичлэгээ эхлэхээс өмнө та бүхэнд маш том одоо зарлалын чанартай нэг announcement хэлмээр байна. Тэрний юу гэхээр урлаг клубын маань 2021 оны эсвэл зарлагдсан байгаа. За та бүхний мэдж байгаачлан би урлаг клубыг 2020 оны 5 сард эхлүүлээд бид бүгд 7 чухал сэдвийг авч үздэг байгаа. Тэгээд тэр 7 чухал сэдвийн утга учиртай амьдралыг урлахад чухал гэж үзсэн бүхэл одоо хувь хүний болон харилцааны амьдралын ийм чухал сэдвүүд байгаа. Хувь хүн өөрийнхөө хамгийн сайн хувилбар байж чадахт нь би шүүдтэй одоо YouTube дээр ингээ өгдөг 10 минут 15 минутын контентаас илүү гүнзгийрүүлж 2-3 цагийн контентоор та бүхэнтэйгээ харилцах энэ хүү боломжийг урлаг клуб маань бид бүгдэд олгодог байгаа. Тэгээ урлаг клубаараа дамжуулаад би илүү гүнзгийрүүлсэн контентыг та бүхэнд өгөн гүшүүдтэйгээ бас тулч ажиллах ганцаарчлсан зөвлөгөө өгч менторшип колод өгч явдаг байгаа. Төрөө жил бол бид нэ онлайнаар яг бүх мэдээлэл нь байдаг. За тэг хүмүүс маань төлбөө төлөөд орж ирэх шууд гүшүүн болоо яд өгсөн байгаа. А энэ жил болохоор арай өөр явж байгаа. Энэ жил маш олон хүмүүс бүртгүүлэх тийм ээ гүшүүн болох хүсэлтэй байгаа учраас бид нэр судлын таогоо харгалцсан үзээд та бүгдээс өргөдөл бүглүүлж авах шийдсэн байгаа. Блог клуб маань яг ямар хүн тохиромжтой вэ гэхээр өөрөө өөрийнхөө амьдралыг гартаа авах чинь хүсэл эрмэлзэлтэй тэр зоригийг гаргахад бэлэн, өөртөө хөрөнгө оруулахад бэлэн, өөрийнхөө ойрын болон холын төлөвлөгөө, алсын хараа тодорхойлоход бэлэн, тэрэнд нь ямар нэгэн тусалцаа, дэмжлэг хэрэгтэй байгаа. Хин нэгнэр чиглүүлээд хин нэгэнтэй ярилцаад түүнийг хамтдаа ингээд гоё гаргаад явах боломжтой тийм хүмүүсийг би хайж байгаа бас урлаг клуб билүү тохирно гэж бодож байна. За үүнээс гадна өөрийнхөө дотоод ертөнцийн шархуутыг илрүүлж, түүнийг эдгэж, түүнтэйгээ нөхөрлөж, дотоод хүнтэйгээ ярилцаж, өөрийгөө хайрлаж хүндлэхэд суралцмаар байгаа тэтгэр хүмүүст өөрийнхөө хувийн санхүү гартаа авч байлдан дагуулж, өөрийнхөө тийм ээ төсөв төлөвлөлт болон хадгаламж, хөрөнгө оруулалт гэх юм үед энэ бүгдийг өөрийнхөө санхүүг гартаа авах хүсэл эрмэлзэлтэй хүмүүст. За тэгээ цаашлаад харилцааны урлагуудад тийм ээ хамт олонтойгоо найз залуу, найз охин, эхнэр нөхөр, найзууд анги хамт олон хин байд энэ бүх хүмүүстэйгээ эрүүл зөв сайхан харилцаатай болох тань урлаг клуб туслах болно. Тэгээ энэ бүх урлаг клубын хичээлүүдээр би та бүхэнд одоо өөрт байгаа бүхэл мэдлэг бүх зүйлсээ ингээд шавхаад 3-4 цагийн бүр тийм нийлээд бараг 20-30 цагийн лекц, семинар, подкастуудаар та бүхэнд хичээлүүд онлайнаар хүрдэг байгаа. За үүнээс гадна би өөрийнхөө контентуудыг ганц өөрөөрөө биш, өөрийнхөө маш том амьдралын зөвлөгч, миний чиглүүлэгч, миний багш, бас миний маш том рол модел эжтэйгээ хамтарч ингэж контентуудыг гаргадаг байгаа. За хэрвээ та бүхэн маань урлаг клубын 2021 оны эсэлтэнд хамрагдаж, урлаг клубын гишүүн болохыг хүсэж байгаа бол доорх формыг бүглээрээ, энэ формыг би description box болон comment дээрээ тавьчих. Тэгээ та бүхэн маань энэ формыг бүглээд өөрийнхөө талаарх мэдээллүүдийг өгөөд, за тэгээ 3 минутын бичлэг явуулах байх шүү. Өөрийнхөө талаар танилцуулгын бичлэг болон яагаад ирсхийг хүсэж байгаа. За тэгээ эдгээр бичлгүүдийг явуулсныхаа дараа бид бүхэн танд тэнцэн эсвэл тэнцээгүй гэсэн хариу өгөх болно. Тэгээ тэнцэн бол та бүхэндээ хэрхэн яаж суралцсантай хамрагдаад төлбөрөө төлөөд судалгаа баталгаажуулах тэр бүх зааврыг явуулах болно. За ягаад та бүхэн маань урлаг клубыг энэ жил нэг удаа эсэл зарлж байгаа юм бэ гэж сонирхчиж магадгүй. Хэд хэдэн шалтгаантай та бүхэндээ тайлбарлая. А эхнийх нь болохоор урлаг клуб эсэх сонирхолтой маш олон хүмүүс байгаа учраас төрөө жилийг бодвол одоо сар болгон та бүхэндээ танилцуулах шаардлагагүй. Маш олон хүмүүс аль хэдийн нэмэгддэг болсон учраас бүгдийг нь ингээд бөгнүүлж агаад миний зүгээс хэлсэтэй ингээд нэгэд аваа явсан яг үүсгэн байгуулагч хүний зүгээс илүү зөв шийдрийн болов гэж харж байгаа. А хоёрдугаар шалтгаан нь юу вэ гэхээр урлаг клубээс гадна би илүү өөр тоглолт том төслүүд дээр бас
цаг цаа уучч энерги зориулж байгаа учраас сар болгон эсэлт нэгээ сар болгон ингээд аваад яваад явж чадахгүй. Яг сонирхож байгаа тийм энэ жилд өөртөө хөрөнгө оруулад орж ирмээр байгаа хүмүүсийнхээ бүгдийг нь хамруулж аваад тэдэнтэйгээ яг тухайн жилдээ ингээд ойлгомжтой та бүхэнлэг ажиллаад явахаар тийм удаа стратегтэй үзэж байгаа. Тэгээ ганц 2021 онд ч биш дараа дараагийн жилдүүдэд ч гэсэн жилдээ ганцхан удаа эсэлт зарлах болно. Тэгээ та бүхэн маань хэрвээ 2021 оны эсэлтэнд амжилт бүртгүүлж чадахгүй бол 2022 он хүртэл хүлээх шаардлагатай болно шүү. За тэгээ урлаг клубын талаар бүх дэлгэрэнгүй мэдээлэл таны толгой дотор гарч ирж байгаа. Бүх тэр асуултуудыг чинь хариулт миний вебсайт болох ariunoyun.com дээр байх болно. Та бүхэн маань илүү дэлгэрэнгүй мэдээлэл авахыг хүсвэл миний вебсайтаар зочлоорой. За ингээд та бүхэнд ойлгомжтой байх гэж бодож байна. Одоо хэвлэлээ бичлэрүүгээ орцгоё. За өнөөдрийн бичлэг яаж юм би зүгээр амар энгийн хэлбэрээр санагдаад энэ удаагийн бичлэгээ зүгээр л аягаа энгийн бэлэн болонгоо за тэгээд өдрөө ингээд гоё үргэлжлүүлээд юм аа хийгээ явангаа та бүхэндээ гоё контент өргөе гэж бодлоо. За би сая юмч сүнс За сүнс яасан ч дуугүй юм шиг. За сая нөө юуж сахгүй юу? Тагтээ эхлүүлж ахтаа нүрээ эхлэн цэвэрлээ. Нарны тосон төрхөд нүдний тосон төрчихөд би ер нь нүрээ буудахгүй нэг 15 минут 70% та шингэснийхэн дараа яг мейкап айж эхэлдэг байгаа. За хамгийн эхний миний 20 онд ер нь өөртөө бүрэлдүүлээд айгаа бахархаж байгаа тэр дадал туршил юу вэ гэхээр би бясалгал хийж сурсан байгаа. Ягаад анх бясалгал нэг таадаггүйсэн байхэр би нөгөө нэг бас нөхцөлн бүрлдэг байсан юм болоо гэж бодсон л доо. Яг Нью-Йоркт амьдраад яг ганцаараа тайван яг юм компани 6-6-гийн хооронд айгүй тийм өндөр тийм цагийн хуваартай ажиллахгүйгээр яг өөртөө цагийг өнгөрөөд өөрийгөө сонсоод илүү ингээд татгшаагаа болж ирэх тусан одоо бясалгал хийх тийм нөхцөлн бүрдсэн ч гэх юм уу. Тэгээд би яг нэг удаа хийж үзээд бүр ямар ч амар гоё амарсан. Тэгээд амар гоё амраад ингээд миний бие аяг хөнгөрч ирээд тэгээд тэрнээс хойш ер нь аяг хийдэг тийм бодол төршилтэй болсон. За медитейтинг бол яалт ч хөө тэгээд бас яг хүм болгоныг би хийж үзээсэй гэж хүсдэг. Тэгээд хүмүүс яг яаж юм бэ гэдээ байдаг л та. Миний одоо бүх зөвлөгөө гэх юм уу те та нар санал болгож байгаа зүйл нь юу гэхээр зүгээр л YouTube руу ороод meditation гэж бичиж үзээд тэгээд маш олон бичлэг байгаа. Тэр дундаас яг өөртөө тохирсон тийм гоё бичлгүүдийг practice-уудыг болоод өөрсөндөө хийх юм бол айгүй гоё нэг хэвч удаж байна. Тэгэхгүй яг ийм юм хийх хэвээр бясалгал гэдэг чинь яг ийм гिचгэр бас үгүй юм аамаа. Яг бясалгал нь айгүй олон төрлөөр оршдог. Тэгээд тэр бүгдийг та бүхэн маань өөрсдийнхөө арга барилгаар таархан олж үзээсэй гэж хүсэж байна. Сайн манай гэрээс залгаад манай гэрээхэн манай хүүхэн нялх дүү маань 7 сартай байд сарын дүү өндөр тэдний гэрээхэн ирсэн байна. Тэг чи өөрөө төр бүнөр гоё бай гэдэг чинь. Өнөөдөр чинь бас 2 өдөр тэг удахгүй 11-нд карантинлэгдэж байгаа. Тэгээд карантинлэгдэхээс өмнө яг өнөөдөр би хийх аягүй бол ажилдаа байсан. Гэтэ тэрийг ер нь карантин эхлээд угаасаа л гэртээ суух юм чинь тэр үед нь хий гэж одоо нэгсэн shift in priorities тэ чухлын ирэм дараалж яг өөрчлөгдсөлөө. Тэгээд өнөөдөр гэртээ очиод гэртээ гэдэг нь аавч хангалт очиод жоохон гоё гэрийнхэнтэйгээ байж агаад тэгээд өнөөдөр яг жоохон гоё агаарт амрый гэж бодлоо. За тэгээд одоо бэлэн болсон хופцаа өмсөд хэдүүлээ гэлээ хуу ярцгаая. За миний дараагийн юм бас та бид өтгөний төхөний бол библ уншиж эхлүүлгээсээ тэгээд би та бүхэн дээр room tour vlog-ын дээрээ библийг энэ хүртэл уншсан байна гэж хэлсэн. Библийг уншсанараа миний хувьд болохоор одоо яг юм spiritual journey ч юм уу тэгээд юм сүнслэг орших уу сүнслэг өсөлтийн үед маш их одоо тус болсон. Яагаад гэвэл ингээд библийг уншиж хаад маш олон зүйл одоо гой гой сургаалуудыг шинээр сурдаг. Яг надтай ярьж байгаа юм шиг, яг миний сонсгосон үг тэнд дунд байгаа юм шиг тий. Гэл уншаал явж байтал яг нэг үг ингээд дун гэл ингээд орж ирдэг. Амар сонирхолтой. Тэгээд библийг уншаад яг ингээд маш олон эргэлзээ тэнглэлзэнүүдээс ингээд хариултыг олж авч исэн. Тэгээд би өөрөө нөгөө Америкт сая ажилладаг байхад манай захирлууд манай компанийн бас заримдаа тий өө наа чи библ төр байдаг штэ өө библийн тэр төвөн дэр гардаг майклын тэр юм штэ ч юм уу тий гэдэг амар юм сонирхолтой байдлаар ингээд хоорондоо аягүй тийм гоё мэдлэг түгээх байдлаар харилцдаг. Тэгээ маа захирлууд зарим нь Christian биш байсан ч гэсэн библийг мэддэг. Тэрэн дээр юу болдог, яаж тэр ном эхлээд яаж тэр ном төгсөд ямар үйл явдал өрнөдгийг маш сайн мэддэг байсан л таа. Тэгээ би тухайн үедээ яг тэр ярианууд оролцож чадхгүй. Ягаад гэвэл би
библийг уншиж үзээгүй, юу болох юм мэдэхгүй, хүмүүс юу яриад байгааг ч мэддэггүй байсан. Тэгээд би яг заа дэлхийд номер 1 хэвлэгдсэн. Дэлхийд номер 1 уншигдсан энэ номыг христчинч бай, христчин биш ч бай унших хэстэн байна гэж одоо цаглуудаасаа жоохон уран зориг авсан гэх юм уу. Тэгээд одоо уншаад явж байгаа. Тэгээд уншсанараа ганц ингээд мэдлэгтэй болохоос илүү яг миний сүнслэг оршихуй, сүнслэг өсөлтөнд маш их тусалсан учраас аягүй баяртай байдаг. За үүнээс гадна би залбирдаг басан мага. Тэгээд залбирх нь болохоор бэлсгал хийгээс арай өөр. Ягаад гэвэл хин нэгэнтэй яг ярьж гин гэсэн үг. Хин нэгэн гэдгээрээ миний бодлохоор би яг ингээд бурхантай яриад яг бурханд өөрийнхөө одоо тэг шийдэж чадахгүй байгаа зүйлсийг ч юм уу эргэлзэж байгаа зүйлсийг ирээдүйд гарах шийдвэрүүдийг, ирээдүйд явах зам бүгдийг нь би ингээд даатгаж өгдөг. Ягаад гэвэл бид нар тэг ингээл өөрийнхөө амьдралаар ингээл юма бүтээгээд явж байгаа ч гэсэн бид нарт ч гэсэн чадахгүй зүйл гэж байдаг. Бидний ч хүч нь зарим зүйлс дээр мөхөсдөг тий. Бидний ч бас хүчин чадал бүр юм тодорхой хэмжээнд байдаг шүү дээ. Тэгэхээр яг зарим зүйлсийг өөрөөсөө илүү тэр том оршууд яг даатгаж өгөөд асуултын хариултыг нь гуйгаад ч юм уу тий. Тийм байдлаар ингээд залбирх нь яг миний бас дотоод хүний өсөлт төлөвшөл яг энэ тайтгал номхорол бүрцүүлдэс айгүй их одоо эргээр нөлөө үзүүлсэн. Тэгээд энэ бол яг миний хувийн одоо маш хувийн зүйл, маш хувийн тийм сүнслэг оршихуун одоо нэгэн дадлаас та бүхэндээ ингээд хуваалцж байна. Тэг миний хувьд яг энэ сүнслэг оршихуун одоо энэ аяллалын одоо магадгүй хамгийн чухал зүйл нь юу вэ гэвэл миний дотоод хүний хувьд маш олон тийм шархууд байсан. Тэг тэр олон шархуудыг ингээд эдгэхийн тулд одоо сүүлийн аягүй олон жил хичээсэн л дээ. Тэгэд яг тэр олон жилийн хичээл хөдөлмөр заримдаа яг би ганцаараа хичээгээд хичээгээд ч дарагдахгүй тийм олон шархууд надад байсан. Тэгээд тэр шархуудыг бас ингэж эдгэж өгөхөд яг сүнслэг оршихуун зүгээр юм махан бие оюун ухааны төвшөндөө бодоод сэтгээд хийгээд байхгүй бас яг сүнслэг оршихуун төвшөндөө ч гэсэн хүн өөр дөр ажиллах хэрэгтэй юм билэ. Тэгээд энэ бүх одоо хичээл зүтгэлийн ард бас тодорхой хэмжээнд өөрийнхөө одоо маш тийм гүнзгий орсон тэр шархуудыг эдгэж чадсан байгу баяртай байдаг. Тэгээд мэдээж энэ бол ингээд өө шархаа эдгэсэн дууссан гэсэн зүйл бол биш. Энэ бүгд яг ингээд үргэлжлэх болно. Өөр төрөй ажиллаад одоо шархаа эдгээл гэдэг шиг тий. Одоо нэг эмээ угаад л гэдэг шиг гамаа бариад л гэдэг шиг байнга л хийж авах хэрэгтэй зүйл. Тэгэхгүй хитүүнээс бол зөв зөв би болцсон, би ингээд автга автсан баяртай гэдэг тийм зүйл биш ээ. Миний хувьд бол яг ингээд нэг насан туршийн амьдралын нэг хэсэг байх том дадлуудын нэг. Эй жагын дайш загаар амсгалаад байна. За миний дараачийн бас табэ зөв 2020 болохоор аяга сонирхолтой. Илүү networking талтай хэлж болно. Өмнө нь болохоор яг найзуудтайгаа за уулзгуулзээ гэл тэгээд эсвэл тэд төдр уулзах тгий гэд уулздаг гэсэн. А тэд төдр нь чадахгүй альчвал окей чадахгүй гэл тиймэрхүү байдаг гэсэн. 20-нд болохоор би календар дээр илүү одоо яг уулзалтуудыг одоо бүр ингээд товлож одоо илүү одоо зорилготойгоор, хумсартайгаар одоо англиар бол intentional гэдэг шүү дээ тий. Яг ингээд календар дээр бүр ингээд уулзалтын цагуудыг block гэж оруулж ирдэг болсон. За тэгээд яг 7 өнөө төлөвлөж байхдаа би яг network гэж одоо нэг тусгай хэсэг гаргаад яг тэр network дээрээ тэр 7 өнөөгт уулзах хэсэг хэдэн хүмүүсээ ингээд зоож тавиад тэр хүмүүс лүгээ өөрөө би reach out хийгээд за дараагийн 7 өнөөгт уулзах уу хэд өдөр вэ гэдээ яг цагаа бүр 7 өдрийн өмнө товолж аваад тэгээд календараар invite link явуулаад coffee ч юм уу lunch ч юм уу dinner ч юм уу тий. Тэгээд яг товлоод явдаг болсон. А тэгээд уулзах чадахгүй болчих юм бол тий ямар нэгэн одоо нөхцөл байдал үүсээд чадахгүй болчих юм бол за чадахгүй болчлоо тэгж байгаад нэг яриа ч юм уу за тэгээд боломжтой үе хэлээрэй гэдээ орхих биш за тэгвэл дараа 7 өдрийн тэт хөтөр байл яаж ингэ гэдээ бүр яг ингэ дахиад цаг товлоод а тийм гутаа дараа 7 өдрийнхөө төлөвлөгөөнд network гэдэг ха блок байгаа шүү дээ тэгээд тэр блокон дээрээ яг өмнөх 7 өдөр уулзах чадаагүй хүмүүс үдээ дахиад ингэ хөрвүүлээд хөрвүүлээд ингэ гэдээ явсараа яг уулзъя гэж боддог гэсэн хүмүүстэйгээ бүгдэнтэй нь уулзч чаддаг гэсэн кофе уундаа за тэр хүнтэй нэг уулзаад гоё catch up хийндээ гэж яорддаг гэсэн бол тэрийгээ хойш тавил байх гэж уулзч чаддаг гэсэн. За миний бас нэг 20 онд одоо дадал болсон нэг гоё хэвшил юу гэхээр яг намайг дэмждэг та бүхэнтэйг илүү одоо холбоотой байж ирсэн. Яаж вэ гэхээр илүү олон giveaway зарлах ч юм уу giveaway-ийнхаа ялагчтай зүгээр нэг бэлэг өгөөд явуулчих биш. Mentorship call-ууд бас бэлгэнд нь хамт өгдөг ч юм уу тий. За тэгээд урлаг клубийнхаа хүмүүстэйгээ бүр илүү яг ингээд дотн холбоотой байж ганц урлаг клуб байж дамжуулж биш бас ажил амьдрал тий яг social media-гаар ч гэсэн холбоотой байх хэвшлэн комментүүдээр зүрх тагаад ч юм уу тиймэрхүү зүйлсээр ч гэсэн ингээд холбоотой байснараа би айгу баяртай байгаа айгу талархаж байгаа. Мэдээж бас бүх комментэнд хариуллаад бүх комментүүд нь
ингээл тий яг ингээд анхаарал хандуулах хэцүү хэцүү байдаг. Маш их завгүй байдаг учраас гэхдээ бас яаж хийж байгаа 7 өнөختөө би ер нь нэгээс 2 цагийн яг сууж агаад ер нь YouTube-ийн комментууд дээр нэ хариулаад ч юм уу зүрх дараад ингээд явдаг байгаа. Энэ надад яг айгүй гой нөлөө үзүүлдэг. Яг тэгвэл нөгөө нэг хүмүүс ч YouTube хийхээрээ тий одоо ямар нэгэн контент гаргаад ингээд явах тусмаа томрох тусмаа үзэгчдээс айгүй холдчдаг юм санагддаг. Тэгээд Instagram-ын дагагч нэмэгдээд ч юм уу тий одоо нөгөө нэг social фигюр нь ингээд томрох тусмаа яг үзэгчдээс нэг юм ангид ертөнцийн яваад идэг юм шиг тий нэг юм ерт тэнгэрийн шал өөр гараг дээр амьдарч байгаа хүн шиг юм шиг тийм юм харилцааг би айгүй яг хоёун зүгээс бол айгүй дургу. За тий connected байснараа бас яг хадад өөрөө бас хийж байгаа юм даа ч айгүй гоё. Утга учираа зориг бас аз жаргал болж байгаа. Тэгээд таад анзаарсан бол би нэг бүр олон жил таачаа хүмүүст нь мэдчихэж байгаа байх. Би өмнөх ингээл яг уцаад барьж байгаад яг ингээд таадтай ингэж ярьж story хийдгөөс ахгүй бас жоо хойчдаг байсан. Тэгэлдэг чинь бас амар зориг шаарддаг. Одоо болохоор би ер нь хэрэгтэй юмаа зарламаар бол тий. Эсвэл ямар нэг юм хэлмээр байгаал ингээл уцаад барьж байгаа л. За манахаа ийм боллоо англи хэлээ гэдээ шууд ярьчдаг. Тэгээ энийгээ би бас айгүй зөв дадл юм болоо гэж бодоод байгаа. Тэгээ заавалч хүнийг өөр медиумаар дундуур нь дамжуулж ярихгүйгээр шууд өөрөнгө ингээл гоё үзэгчд дэмжижтэй холбогдож чаддаг байх. 20 онд за баг шинэ хувц судалж аваагүй 3 сараас хойш. За яагаад гэсэн бэ гэхээр 3 сард яг Америк корона дэгдэж эхлээд тэгээд хэл хаагдаад тий бүр яг ингээд онцгой байдлаа зарлагдаж ирсэн чи мэдээж дэлгүүр хоршоо нь хаагдаад тэгээд би яг Нью-Йоркт 6-7 сар байх хугацаанд нэг ширхэгч хувцас худалдаж аваагүй. Тэгээд нөгөө би бүр ягаад ч амар бахархсан нөгөө нэг далаагаар аялна гэд их их хувцас боосон дүлдээсэн. Яг нэг зууны цөөхөн үед хувцастай аялах гад яваад тэгээд буцаад Нью-Йоркт ирэхэд айгүй цөөхөн хувцастай байсан. Яг нэг чемодан ингээд багтах хувцсууд би ч юм бүр ингээд бүхэл бүтэн баг өрөө дүүрэн хувцстай хүн шүү. Тэгэхэд яг нэгэн чемодан дотор тий батхаар цөөхөн үед хувцстай маш олон сар баг хувцас авч хэрэгцээгүй амьдраадсан да би нэгт айгүй гайхсан, хоёрт өөрөө айгүй бахархсан. Тэгээд яг мөнгө ч өрөхгүй за тий хэрэглээч айгүй багсна. Тэгээд амар гоё мэдрэмж авт юм билээ яг юм хувцас хонор шинээр нэмж авахгүй ах чи айгүй гоё юм билээ шүү дээ. Тэгээ яг ингээд бодгоор бид нар ингээд гадуур ингээд явахта хувцас хэрэгтэй гэж боддгийг мөртлөө тий. Яг үнэндээ миний бараг таамалж байгаа бол та дахиж амьдралтай шинэ хувцас нэгийг нэмж авахгүй байсан ч та амьд чадна. Тань бүх хэрэгцээтэй юм байгаа нэрэ шүү. Бүр өвлийн хувцас мөртлөө яг ингээд цагаар талгаад болох юм бол болох тийм байлээ. Тэгээд шинэ хувцас судалж аваагүй те. Ер нь айгу баяртайгаа. Тэгээ одоо бүрт ер нь Монголд ирчээд хүртэл нэг шопинг хийгээгүй. Мэдээж байнга усах. А энэ бол угаасаа өөртөө хэрэгжүүлдэг болсон байсан. А хараа усахта заавалч хүү дэлгүүрээс ус судалж авах шаардлагагүй. Бус буцалхад буцалт нь хүлээгээд тэгээд яг ингээд усаад болцсон. Монголын карантинд ороод монголчин 21 он карантинлэгдсэн шүү дээ амар цачил бодвол тэгэхэд яасан бэ гэдгийгсэн чинь мэдээж усаахгүй тэгээ гаднаас бас оруулах юм. Тэгээ хүмүүс бол нөгөө нэг бетон бетоноор ингээд бас оруулалсан л да. А би болохоор зур ус буслах цагцсан. Тэгээ ус буслагчин дотроо цайгаа чийгээд уучин, кофегоо ч уучин. А тэгээд ер нь байн ус буслахастай байдаг болсон. Тэгээ яагаад гэхээр бэлэн усаа ингээд хүснийхэн дараа уучч болно. Тэгээд энэ бас айгүй гоё химэлттэй болоо гэж би бодсон. За тэгээд зүгээр бас ус уухгүй ямар нэгэн гоё лимон ч юм уу нэнийг бол би ингээл шиж жоохон ингээл шахаа ичт. Ингээд ер нь бол 1 литр ус нь цаана нэг 2 лимон ингээд хийгээд тэгээд өдөржингөө тал өдөр ингээд ууж аваад дахин дахин дүргээл уугаа явж болно. А тэгтээ би лимоноос илүү apple cider илүү дуртай. Наач одоо миний үрэгч нь алга тийм учраас та бүхэнд лимон хийв үзүүлчихлээ. Apple cider болохоор би зургийн нинчээ тавьчих. Амар гоё алюминий одоо дүрмэрчмдээ алюминий уксус гэх юм уу? Тэгээ алюминий уксуснаас яг одоо энийг дүүргэж байгаа. Тэгээ 1 литр усанд 2 халбаг, 2 цайны халбаа, 2 халбаг хийгээд хутгаад сэгсрээд уухад усных гоё юм. Сэргэд жоохон хүчлээтэй тийм жоохон гоё юм алюминий амттай нэг тим болж ирдэ шүү. Анх уухад жоохон ивгүй а тийм дасаад ирдэг. Гоё амттай болохоор таныг усууж хата нэг тийм муухай мэдрэмж хөрүүлдэг уулуулалт байдаг. Товмаар санагдаад байдаг байхгүй юу. А тэгээд бас үл тарж өгдөг. Тэр юм идэхгээд ч юм уу тийм ингээд энэ тийм очиод юм идмэр санагдаад яваад тахгүй. Apple cider-тай усаа өдөржингөө уугаад яваад тахад нэг тийж амар өлсөд идэггүй. Жоохон өлсгөлн тарж өгдөг надад яг таалагдчих. Thank you.
За та хэд сонирхол бараа бас нэг дадал юу гэхээр би ажиллаа хийхдээ гэрийн даалгавраа ч юм уу тэг хичээлээ хийхдээ дуу сонсдог болсон. Тэгээд өмнө нь бол дуу сонсохдоо зүгээр л одоо дуртай дуучнаа ч юм уу ороод тий дуунуудын тавиа сонсдог гэсэн бол одоо болохоор би илүү яг юм 3-4 цаг үргэлжилдэг юм үргэлжилсэн гоё тайван дуунууд сонсдог болсон. Тэг би одоо хараа дуугийн тавьчихсан бол YouTube намайг copyright violation хийлээ гэд болохгүй. Тийм учраас та бүхэнд дуугаа сонсож болохгүй нэ. Тэгээд description box-ор яг сонсдог дуунуудаа хийчихье. Айгуу гоё борооны чимээ ч юм уу, пианогийн гоё намуухан аяа ч юм уу, эсвэл Mozart, Beethoven, Chopin гэдрийн айгуу гоё юм намуухан яг юм brain development тий, тархины хөгжил, ямар нэгэн ухамсар бодлын төвшөнд айгуу сайн нөлөөлж чаддаг тийм дуунууд сонсдог болсон байгаа. Нөгөө өөрөө дуугаа ингэ сонгоод яхаар нэгт дунд нь яг тий яг ингэ хүн ингэ төвлөрсөн байхад төвлөрөл айгуу алддаг. Дуугаа солиоч гэм үү тий. Яг ингэ юмаа хийгээ сууж итэл за дуугаа солио гэж дуугаа солих шаардлагатай болдог. За эсвэл ямар дуу сонсох уу гэл нэг хэдэн минут алддаг болчихдаг ч юм уу. Тэгдэм байлээ. За та хэдтэй нэг хуваалцах зүйл байна. Тэрний юу вэ гэхээр одоо fun fact юм шиг. Унтахтаа би жоохон хавраад байдаг. Энийг яг эргэн тойрны хүмүүс нар мэддэг. Тэгээд ер нь бол жоохон ядаргаатай холбоотой гэж ярьдсан мэлээ. Тэгээд та бүхэн би ядаргаанд орох тоглоом биш гэдээ маш чухал бичлэг хийчихсэн. Тэрийг үзээгүй бол заавал ч үзээрэй. Дараа нь би яаж ядаргаанд орох вэ? Тэ өрсөн сэрвэлж өөрийгөө эмчлэх үү гэдэг бас бичлэг гаргачихсан байгаа. За тэгээд шүн орой унтахтаа ингэ хавраад байдаг болохоор хажууд унтж байгаа хүний га айгу хийцүү тэ байг сэрэгэд идэх ч юм уу тийм тохиол айгу гардаг. Тийм болохоор би mouth guard зүүж хийсэн байгаа. Тэгээ mouth guard нь болохоор одоо амны одоо хэв гэж хэлж болно. Тэгээ энэ болохоор яг би Америкаас авч ирсэн юм аа яг хоёр ширхэг ирж исэн. Им хөрхэн савтайгаа. Тэгээ хэрэв та бүхэн хавраад идэх бол бас яг mouth guard зүүх айгу чухал. Тэгээд зүүснэрээ нөгөө нэг хүмүүс хавирах тоолондоо өөрийнхөө шүдний паланг тэгээ ялангуяа энэ хаддаг энэ завжаа бүр амар хүчтэйгээр ингээ хооронд нь үрээд гимтэйгээд байгаа учраас тэг өөрт таньч айгүй хэцүү хажууд унтж байгаа хүмүүст таньч айгүй хэцүү учраас яг энэ mouth guard зүүж хевшээрээ тэг энэ нь болохоор зүгээр яг энгийн яв цулгуу хийвэрээд халуун усанд дүрээд гаргаж ирээд шууд гэж ингээ татж байгаад өөрийнхөө шүдний буюу амны хэвэнд оруулдаг. Тэг би та бүхэн өөрийнхөө зүүж харуулъя. Ингээ дартлын зүгээр яг унтахаас өмнө зүүчдэг байхгүй юу? Ингээ. Ингээ. Яа. Энэ айгуу том л доо нэгэн бамгар. Гэтэл яг таны нөгөө амнд хэвэн орчдөг болохоор зүүхэд ихтийхэн тийм амар хэцүү бол биш. Би бүр яагаад энийг зүсэх юм хэрэг би өөрийнхөө хавралтанд шүн бүр сэрээд байсан байхгүй юу? Ингээл унтчихсан гот юм так так л амар чанга юм зүтэл юу вэ гэж сэрсэн чинь би өөрийнхөө хавралтанд тийг цочид сэрээдсэн. Тэгээ би за энэ арай бишээ гэд интернетээр хайгаад юм маск гар зүгс юм байна гэд худалдаж аваад тэгээд яг тэр арай анхны удаа зүүгээд хоноод өглөө сэрэхдээ би бүр ямар гоё унтаж амарсан гэж бодож байна. Тэр би өөрөө ч шүнжэнгөө хавраад миний бүх юм ингээд ажиллаад байдаг учраас би бас тийм сайн унтаж амар чаддгүй байсан байгаа байхгүй юу. Тэгээд яг mouth guard зүүж гиснээс хойш айгүй гоё нам унтдаг болсон. Тэгээс та бүхэн хэрэгтэй нэгэнд хэрэгтэй гэж магадгүй тоолцлаа. За ингээд та бүхэндээ би 2020 онд өөрийнхөө амьдралд эргээр дадал болгож хөвшүүлж чадсан зөрчлөөдөөсөө хуваалцлаа. Тэгээд та бүхэн ч гэсэн урам зориг аваад цааш цаашд өөрсдийнхөө амьдрал гоё хэрэгжүүлээд явах боломжтой юм тийм хэрэгжүүлээрэй гэж хүсэж байна. Аа тэгээд та бүхэн манд коммент хэсэгт таны сайн дадал зөрчлөөд юу байсан бэ тий? Өөрсдөө ч гэсэн гоё хэрэгжүүлж дүгнээд коммент үлдээгээрэй гэж хүсэж байна. За тэгээд дараачих хамтлаг руу уулзлаа. Түр баяр таа.